аж ахуй нэгжүүдэд хил хязгаарыг үл хамааран улсын онцгой комиссд ханддаг өгсөр байна. Энэтхэг улсад суралцж байгаа Наруанчин гэгэнтэн иргэн хүнийхээ хувьд улсын онцгой комиссд 10 сая төгрөгийн ханд билгэснийг Монгол улсын шатар сайд инх төвшин хүлээн авлаа. Мөн үндэсний үйлдвэрлэгч тариан цацал компани хамт олон 50 сая төгрөгтэй тэнцэх хэмжээний хүнсний улаан буудай ханд биллээ. Өнөөдөр Наруанчин гигантний мэндэлсэн өдөр тэрээр энэтхэг улсад суралцж байгаа учраас COVID-19 халдвараас сэргийлэх ажилд хувь нэмэр болоосоо химээх үсч сэтгэлийн хандваа Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэд захирал гэрлэр уламжлуулж хүлээлгэн өглөө. Монгол улсын шадар сайд инх төвшин хариу чин сэтгэлийн талархал илэрхийллээ. Наруанчин гигант манай телевизэд илгээсэн ярианда энэ цаг үед монголчууд бид бие биенээ инэрч хайрлаж сэтгэлээ амар амгалан байлгах нь чухал байгааг хэлсэн байна. Коронавирус одоо дэлхийн техник түвшээгээд байгаа энэ цаг үед одоо үүнээс урьдчилан сэргийлэх заавар зөвлөгөөг манай төр засгийн зүгээс бол маш сайн өгч байна. Тэгэхээр бид бүхний зүгээс, иргэн бүрийн зүгээс ч гэсэн одоо ховийн сахлаг баттай байж энэ заавар зөвлөгөөг л дагаж мөрдөхөл шаардлагатай. Бид бүхэн одоо дархлаагаа дэмжихийн тухайд дан ганц одоо эрүүл хооллолд хөдөлгөөндөө бас одоо нөхцөл байдлыг их ухаалгаар харж одоо гэр бүлтэй цагаан зориулж бие биенээ инэрч хайрлж сэтгэлийн амар амгалан байлгах нь бол маш чухал байна. Мөнөөдөр тариан цацал компани хамт олон ард иргэдийнхэн хүнсний хэрэгцээнд зориулж 85 тонн улаан бодай хандивллаа. Төр бүх боломжоо дайчлан ажиллаж байгаа энэ үед хувийн хөвшлөн чи чадах чинээгээрээ дэм болохыг зорж байна. Тариан цацал компани захирал Аву Бакир хэлэхдээ бид улаан бодай хэрэгцээгээ дотоодоос бүрэн хангаж цаашлаад экспортлогч улс болох бүрэн боломжтой гэлээ. Манай улсын тариалалтын 500 мянган га талбай ердөө 50 мянган гаруй нь услалгаатай юм байна. Цаашдаа бол ерөнхийдөө энэ бас энэ цар тахлын энэ тархац дэлхийн эдийн засаг энэ хүнсний омсдлын бидэр бас нэлээд бидэрт бол дохио өглөө шүү дээ. Тийм учраас дотооддоо улаан буудаага 100% хангах болцоо бол би одоо яг газар тариалын бүс нутгуудаа услахгийн шийдэл тэнэ. Түүнээс яг услахгүй газар тариалын бүс манай Монгол улсын хувьд бол бас хурд онц багтаа бүс нутгад ордог. Услахгийн асуудлыг шийдээд цаашдаа дотоодын хэрэгцээг бүрэн хангах болцоо бий. Монгол улсын шадар сайд инх төвшин улсын онцгой комисс ханд өгсөн хүмүүс талархал илэрхийлээд чин сэтгэлийн дэмжлэг хизээд багддгүй. Ард түмэн төр засгийн үйл ажиллагааг дэмжин сэтгэл нэгтэй байгаа үед хүнд хэцүү бүхний ард гарч чадна гэдэгт итгэлтэй байна гэдгийг хэлж байсан юм а. Бүгд найрамдар хятад ард улсын